Ээжээ, бид яагаад зүгээр л мод төлөө төлж болохгүй гэж хэмээн өвлөнийг асуухад ээж нь хэрвээ дандаа төлөө төлөл уулын мод багсна. Уулын мод бол ан амьтдын гэр орон. Тиймээс ухаант хүмүүс бид байгаль их ан амьттай хайрлах хэрэгтэй шүү дээ. Малын баасыг төлж болдог байтал мод завчиж явах вэ гэд цааш нь амьдрах арга ухааны тухай олон сайхан зүйлийг ярьж өгчээ. За, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайн бацгааны үзэгчдээ. UBS-ийн номтой өрөө нэвтрүүлгийн шин дугаарыг та бүхэндээ хүргэж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор сайн хэсгээс нь уншиж үзүүлсэн ач тусын тухай үлгэрүүд хэмээх одоо эцэг эхчүүд, эмээ өвнөрийн сайн мэддэг одоо хүүхдэд зориулсан сайхан цувралыг одоо санаачлагч, бүтээгч мөн Alpha Publishing-ийн захирал Сүхт Оржийн Лавг өргөдөө оролцож байна. За, баярлалаа. Сайн байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. Намайг энэ нэвтрүүлэгтээ урьж оролцуулсанд баярлалаа. За. Олон хүмүүстэд номоо түгэе гэж бодож исэн яг бодолтой маань зэрэгцээд ингээ урилга ирсэнд их баяртай байна. Харин би бас энэ нөгөө нэг бас яагаад өрсөн бэ гэхээр үнэхээр одоо анх гарахаас нь ахвалаа бас охиндоо энэ номыг цувралаар авч өгчээсэн. Тэгээд бас ийм гоо бас үзэгчт маань анзаарах юм бол яг 12 сар гарал бид нар чинь шинэ жилийн өөр амьсгал ордог шүү дээ. Хөрхөн хүүхдүүдэд баярлуулах тухай боддог яг тэр цаг мөчид бас ач тусын тухай үлгэрүүдээ тухай санаад тий яг зорж оруулж байгаа юм шүү энэ дугаартаа. За, баярлалаа. Тэгэд үзэгчт маань хандаад бас зочин маань өөргөөс танилт авчгаа танилцуулахгүй. За, тэгээ. Би бол номын хүн ер нь бол уг нь биш байсан. Анх 98 онд Муйсийн Монгол Улсын их сургуулийн эдийн засгийн сургуулийг банкны эдийн засагчаар төгссөн. Тий. Тэгээд хоёлоч одоо нэг төгсөлт юм байлээ. Тий. Тэгээд яаж яваад номын ертөнцийнтэй холбогдсон бэ? Эхлээд бүр сүлд одоо баг охиноо төрүүлчээд нэг гэртээ 2 жил суусан юм а. Тэгээд нөгөө банк санхүү юу би ч өөр нэгтлэн хийсээр байгаа. Дараа нь бас ахаал ингээд санхүүтэй холбогдож явсаар байгаад олон жил болцсон. Тэгээд сүүлийн нэг 2016 онд номын юмроо орсон л та ажил руу. Тэгээд яагаад орсон гэхээр хүүхдэд төрүүлчээ, баа охноо төрүүлчээ гэртээ сууж хат юу нэгэд нөх хүүхдэд ном аваад уншиж өглөр унших ном олддгоо юм байна л та Монголд ч одоо хүүхдэд ном. Эсвэл ингээд орчуулгын нэг сонин нөгөө түг таг гэсэн одоо орчуулгатай номнууд. Эсвэл одоо нөгөө манай Монгол ард түлгэрүүд чи яадаг үлээ те арга арга түг гэдэл аага зөхөд алдсан ч гэж ах шиг тийм эвгүй эвгүй хэлэхтэй юмнуудыг чи ингээд хүүхдэдтэй шууд уншаад өгч болдго юм байна. Тэгээд нөгөө ахын хүүхдэдтэй унжа хүүхдүүдтэй зориулж өрнөс нэг ном гаргамаар санагдаад л яваадс ер нь том охиноч төрөхөд гэж бодож исэн тэгэл тэр бодлоо хайцсан байсан. Бага охиноо төрөхөд бас л нөгөө бодол ахаал орж ирж исэн чинь яг тэр үед B+ Publishing гэд компанид манай Батчаргал гэд найз маань ажилладаг байсан. Компани байгуулчихсан. Тэгээ Батчаргал намайг хамтраач ээ хоёулаа хүүхдийн ном дээр хамтрыг өрсөн. Тэгээд би Батчаргал найзынхаа саналыг хүлээж аваад анх хүүхдийн номын бизнес руу орж исэн. Тэгээд бит хоёр яг нэг 18 он хүртэл хамт ажиллаж агаад Батчаргал маань ер нь бол нэг насан туршид зориулсан ном хийх сонирхолтой. Одоо менежмент бизнес талын орчуулгын номнууд илүү хийх сонирхолтой болсон. Би болохоор нөгөө үлгэр мүлгэр гэдээ бүр ингээд орчуулгын номоосоо халиад Монгол контент руу ороод явчихсан учраас бит хоёр тишээгээ болоод Батчаргал маань B+ авч явж байгаа. Би одоо Alpha Publishing гэдэг компаниг 2019 оноос эхлээд байгууллаа. Тэгээ надаас их сайхан санагдчихээн. Одоо юмны бас уучрал тохиол гэж сайхан. Одоо 20 жилийн одоо тэртээ Мөси эдийн засаг одоогор бол бизнесийн сургуультай таарч байгаа. Зэрэгэлтэй ангиуд нэг нь одоо банкны өм болох гээд одоо миний хувьд бол одоо нэгтлэн бодч эдийн засагч болох гээд ингээд суралцчихсан хүмүүс одоо 20 жилийн дараа ном гэдэг нь сайхан цагаан буянтай одоо цагаан мөртөө ийм одоо гайхамшигтай зүйлийн ач буянаар нэг маань одоо номын а бүтээч хэрэгтэж болоод нэг нь одоо номын нэвтрүүлэг хөтлөгч болоод сууж байгаа юм бэ. Тийм учиртай хоёр одоо өнөөдрийн нэвтрүүлгээр уулзч байна. За, миний хувьд болохоор анх энэ яг номны бас арталт өөрчлөн байгаа гэдэг ерөөсөө мэдээгүй. Ерөөсөө ном нь яг тоторх сэдвэн тий, тэгээд үнэхээр тэр нүр өгөөчтэй бас учраас хүүхдтэй авч өгөөд ингэж энэ номтой танилцчихсан. Тэгэхээр номныхаа талаар өнөөдрийн нэвтрүүлгийн хүрээнд болохоор энэ номны талаар бас илүү голчилж яриа гэж бодож байна л да. Тэгэхээр ер нь номныхаа талаар яг номын санаачлагч маань ер нь яагаад заавал яг тийм Монгол хаттын түүхээр юм үлгэр зохиох болсон бэ? Яг тэр тал сэтлээсээ бас хуваалцаач яа тийм ер нь сая бас товч цохос дурдлаа тийм илүү дэлгэрүүлээд яг онцлог тийм номынхаа тухай.
Ага, ер нь бол нөгөө нэг анх тэр Библиас би ороход одоо нөгөө бачааргын найзтай хамтардаг гэсэн бит хоёр анх ер нь бол энэний санааг ярьж исэн. А юунаас үүдэж ярьсан гэх нөгөө гадаадад тийм номнууд янз бүрээрээ байдсан мэл л да одоо гадаад хүмүүс ингээд өөрийнхөө үндэсний баатруудыг таниулах зорилготой гадаад хүмүүстэд зориулсан юм хөрхөн номнууд тэгээ дандаа тэр үндэсний баатрынхаа нөгөө мундаг одоо хийж бүтээсэн үйлдэг юм ч юм уу тэр хүний одоо зан чанарын сайхан талуудыг харуулсан тийм номнууд гадаадд их байдаг байсан. Тэгээд тэр номнуудаас ерөн санаагаа авсан. А тэгээд нөгөө баатруудаа ерөн Монгол юм үндэсний баатруудаа сонгоод Монгол хөөхтүүдтэй ингэж хөрхөн одоо Монгол мундаг баатар түүхэн хүний зан чанарын сайхан ач холбогдолтой талуудыг хүргье гэсэн санаа анх гарч ирсэн. Тэгээд зохиолч олсон бит хоёр. Тэгээд Эрдэнцэцэг гээд одоо утга зохиол судлаач түүх судлаач юм мундаг бүсгүй байгаа. Эрдэнцэцэгтэйгээ уулзаад бид нар одоо ингээд ийм ном хийх гэсэн юм аа. Ер нь бол одоо санаа нь болохоор хүүхдүүдэд ингээд хүний зан чанарын сайхан талыг харуулах гэсэн ийм сургамжтай. Тэгтээ нөгөө уйтгартай биш те нэг сургамжит юм гэхээр л уйтгартай болоо явчихсгүй яг гоё үлгэрийн байдлаар ингээд хиймээр байна Монгол контент гэж анх санааг нь гаргаад тэгээд зохиолчтойгоо яриад зураачаа олоод ингээд санаагаа гаргаад баатруудаа сонгоод ингэж явсаар байгаад ихний байдлаар таван хатан маань ингээд ар араасаа нөгөө нь бид нар ч бүр график гаргаад гэрээгээ хийгээд те одоо тэдний дотор зохиолч маань энийгээ гаргана зохиол таалагдахгүй л ингэж буцаана дараа нь би редактора хийн те тэгээд хамгийн сүүлд бэлэн болсон зохиолоо зураачтай өгөн зураачтайгаа зохиолчтайгаа ингээд гуруулаа ярьж суужгаад энэ баатар чи ямар дүртэй болох юм ямар өнгөөр энэ хүнийг илэрхийлэх юм ямар хээгээр илэрхийлэх бэлэгдэх юм те яагаад ийм хээгээр бэлэгдэх юм тэргээд бүх юм ингээд нарийн детальчилж бид нар одоо багаараа уулзаж ингээд ярьж одоо зохиол батлагддаг тэгсний дараагаар зураач маань ажилдаа орно тэгээд зураачийн зурсан дүр таалагдахгүй бол зохиолчд хоёр буцаана аа зохиол таалагдахгүй бол зураач бит хоёр буцаана гэх мэт ингээд гурвалжин дөрвөлжин болно шүү дээ одоо энэ ном нэг номыг нэг үлгэр гаргахад л тэгээд одоо тэгсээр байгаад л ихний таван хатан маань би болсон. Таван хатан дотор? Таван хатан дотор тий нэр дурдвал одоо үүлэн хатан хамгийн ихнийх нь Өгөөмөр охин үүлэн гэдэг үлгэр хамгийн ихэнд бүтсэн. Одоо тэр дүрдээ би их хайртай яа тэгэхээр манай үүлэн их игдүүтэй төрхтэй юм хүн болгоны нөгөө сэтгэл төрсэн дүр болсон. Тэгээд үүлэн охиныг бид нар ягаан өнгөөр илэрхийлсэн. Ягаан өнгө гэдэг нь одоо тэр өгөөмөр сэтгэлийнх нь нөгөө нэг зан чанарыг харуулах гэж ингэж ягаан өнгөөр илэрхийлсэн. Тэгээд ном болгон дээр нь үлгэр болгон дээр хээнийхээ бэлэгдлийг, өнгөнийхээ бэлэгдлийг ер нь хүүхдүүдэд бас сургамжтай юм болоо гэж тайлбарлаж оруулсан байгаа. Бид нар нөгөө эхлээд ингээд нэг бүрчлэн гаргасан баггүй номнуудаа. Тэгээд бид нар ч бол ингээд 10 цуврал болчиход байгаа юм. 5 хатан 5 хаан. А дараа нь бид нар энийгээ нөгөө ингээд нэгтгсэн байдлаар 5 хатнаа нэг зузаан номон дээр 5 хаадаа ингээд нэг зузаан номон дээр нэгтгэж гаргасан юм. Тэгээ энэ нэгтгсэн дээрээ бол нөгөө тайлбарууд нь байгаа энэ нэг бүрчлэн дээрээ бид нар юугаа оруулаагүй юм бэлээ анх бас тэр их ингээ бодож тий бодож амжихгүй нэг нэгээр нь гаргаж байгаа дараа нь ингээд жоохон явцын дунд сайжруулад одоо энэ нэгтгэл дээр бол ингээд зохиолчийн ч түүх намтар байгаа зураачийн ч түүх намтар байгаа тэгээд өнгө бэлэгдэл бүх тайлбарууд нь байгаа а манай компани тухайч товч байгаа тий Аха. Тэгэхээр одоо яг энэ таван хатан дотор болохоор өгөөмөр охин өвлөн, тус охин бүртээ, эрдэмт охин сорхогтааны, сониуч охин эсүүгэн, цэцэн охин маань тухай гэд тэ энэ таван хаттай хэлсэн байна. А хаад нь болохоор хаад дээр болохоор зоригт хүү модон, нөхөрсөг хүү тэмүүжин, мэрэгэн хүү өгөөдэй, хүнлэг хүү хөвлөө, сэргэлэн хүү бат гэд ийм таван хаадын багийн дүрээр үлгэр оруулсан байгаа. Таван хаад нь ч гэсэн бас ялгаагүй нөгөө өнгө хээний бэлэгдэлтэйгээ ингээд тайлбартайгаа тавуулаа ингээд урдталт нь тайлбарна. А энэ дээр өшөөнийг онцолж хэлэх зүйл нь болохоор энэ номнууд дээр одоо баг ангийн багш нар, баг дунд ангийн Монгол хэл уран зохиолын багш нарт их нөгөө гарын авлага болохоор ном байгаа. Ягаад тэгэхээр хүүхдүүд одоо зүгээр ингээд хичээлэг ер нь уйтгартай хийхийг ер нь дэлхийд даяар одоо болж байгаа шүү дээ. Аль болохоор ийм зураг мурагчилсан байдалтай, тоглоомчилсан байдалтай хийдэг а яг энүүгээр хичээл заах юм бол би бол маш үр дүнтэй хичээл болно гэж бодож байгаа багт дунд ангийн багш нарт яа тэгэхээр энэ дэр
айгүй юм хөвтэйхэн байдлаар түүхэн ороод ирсэн. Одоо түүхэн хүний намтар нь ингээ арталтай байж байгаа чишээд энэ одоо модон хааны намтар нь байна тий. А урталт нь ингээ хөөрхөн зөрөх түү модон яагаад ингээ зөрөхтэй байсан ямар учраас энэ хөвгтийг одоо сүлдний мундаг хаан болсон энэ хүн чинь тий. Тэр нь ингээ ороод ирсэн үлгэрээр ороод ирсэн. А энэ үлгэр дээр ингээ хөвгтийн мэдхгүй өгнүүд зөндөө зөндөө орсон байна. Жишээлбэл галгуулсаар тэр чи юу гэж байгаа гэж асуудаг юм. Тэгэхээр одоо нөгөө нэг монгол хэлний гоё одоо хэрэглэгддэггүй орчин үеийн хөтөчөр нь англи манглаар ярьсаар одоо ингээ монголоор жоохон бас сайн ярьж чадхаа болчихжээ. Тэгэхээр одоо монгол уран зохиолоо уншаад энэ гоё хэрэглэгддэггүй өгнүүдээ ч гэсэн мэддэг болоод тэгээд монгол ахуйтайгаа илүү ойр танилцаад яваасай л гэж одоо бодсондоо энэ үлгэрийг бүтээсэн манай хамт олон тий. Ана цохолчч тэр зур. Нада энэ цувралын одоо нөгөө бүгд ингээд төсцтэй өгөөмөрхөн өвлөн тий. Тус жоохон бүртээ эрдэн тох ингээд ингээд цуврал болгон одоо хатад болгон маа нэг нэртэй гарч ирдэ тий. А гэхдээ ерхий цуврал маань ач тусын тухай үлгэрүүд гэж ингэж нэрлсэн. Тэгэхээр надаа бас нэг үзэгч уншигч сэтгэл хэлмэр санагдчих. Би охноос асуусан байхгүй яг одоо нэвтрүүлэгч очно орсон учраас энэ ач тусын тухай үлгэрүүдэд чи яагаад дуртай тийм гэсэн чинь надад ингэж харас маш их гой сонигдсан байхгүй яг тэр хүн онцлж хэлээгөө мөртлөө энэ номыг уншихаар хүнд тусламар сонигддаг нэг тийм сэтэл төрөө сэтгэл төрөөд өгдөг. Тэгэхээр яг энэ ном бол тэ би яг өөргөө биелүүлж байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр манай хамт олонний нөгөө зориод байсан зориг маань бүтчихэнг гэсэн үг шүү дээ. Нэг хөөрхөн бяцхан уншигчд нэг ийм гой ач тус өгсөлөл тэр хүүхдээ одоо архинд нэг үрээ тарьцсан л бол одоо бидний зорилго биелж байна л гэсэн үг. Тийм анх яг нөгөө ихний таван хатнаа гаргачаад би ингээд номоо зарч чадахгүй бас манай номыг үнтэй байна гэл тийм нэг жоохон шантарч исэн үе биэлдэ. Аа тэгээд тэр шантарч исэний дараа яагаад миний нөгөө урам зориг ингээд буцаж сэргсэн бэ гэхлээр нөгөө уншигчтаас айгүй хөөрхөн сэтгэлдлүүд ирдэг болсон. Тэгээд одоо өөлөнг жишээлбэл ээжтэйгээ уншаад өөллаа гэж ах шиг тийм нэг хөөрхөн ингээд би хүртэл тэрэн дээр чинь ингээд үнээрээ тийштэй манай үлгэр чинь юм шигтгэл бодогдтол ингээд сэтгэлдлүүд ирж исэн. Тэгээд одоо ингээд хүүхдийг ойлуулсан, инээлгсэн. Одоо энэ хаадын цохол бол маш их адал явдалтай ингээд бүр ингээд автуулсан. Бас өөр одоо тест. Одоо нөгөө охтуудын сэтгэхүү, өвгүүдийн сэтгэхүү гэдэг чинь бас өөр шүү дээ тий. Тэгээд манай цохол чинь эмхтэй уулзраас нөгөө хаттын цохол их эвтэхэн хурдан гарсан юм бол нөгөө цаг хугацааны хувьд ч маш аятайхан ингээд яг хугацаанда гараад тэгээд нөгөө охтуудын сэтгэхүүг аюу хөөрхөн гаргаж өгсөн нөө эмхтэй цохолч учраас хаад дээр бид нар жоох уудсан. Ягаад уудсан гэхээр эмхтэй цохолч эрэгтэй хүмүүстэд зориулсан ном хэлэхээр ингээд нөгөө нэг жоох юм уйтгартай олчих гэсэн байхгүй. Тэгэл нөгөө эрэгтэй зураачтай манах тий. Манах чинь нөгөө хоёр зураач маань хоёул эрэгтэй байхгүй. Хаттых чаадых. Тэгээд төвшөөгээд манай одоо энэ хаадын зураач маань за энэ лавга их ч нэг л цохол нарай л уйтгартай болоод ингээд тэгэл нөгөө эрдэн цэцэг манай цохолч би дурвчин цохол дээр зөндөө хэрэгж бутсан. Тэгээд сүулдэ хөвгүүдийн хэм чи ингээд ямар нэг амьтантай холбож үгүй. А тэр амьтантайгаа холбож өгөө дээрс нэм ид шидтэй адал явдлуудаар дүүргийн үлгэр л юм чинь. Энэ бол юм түүхэн цохол биш шүү дээ. Үлгэр одоо арын намтар нь л бодит хүний намтар болохоос ш доторх үлгэр болоод энэ хаадуудын баг насны талаар ямар нэгэн түүхэн баримт байдгүй учраас бид нар чөлөөтэй цохосон тухайн дүрдээ тохируулад тий. Тэгээд хаадынх нь бол ийм адал явдалтай, хаттынх нь бол илүү юм сургамжтай тал руу. Гэхдээ аль алинд нь дандаа нөгөө нэг хүний сайхан зан чанарын ач тусууд л ингээд гараад байна. Хаадууд дээр ч гэсэн одоо мэрэгэн хөөгөөд ихэд юугаараа мэрэгэн тий. Яагаад мэрэгэн гэж нэрлсэн энэ үгтэйг модон гэхэд чи яагаад зоригтгүй модон гэсэн. Одоо эр зоригийн ач тус гэж гараад ирж байгаа. Одоо манай их хаан Чингис хаан байна тий. Тэмүүжин хөө нөхөрсөгөө Тэмүүжингээ яагаад нэрлэлцээ. Энэ болгоныг ингээд энэ үлгэрүүдээс хөөхтөд адал явдлаа уншингаа олж авч болсон. Дээрэс нь ингээд түүхээ мэд чинь. Дээрэс нь хамгийн гол нөгөө манай номны зорилго яагаад ингээд ийм мундаг зураач нартай ажилласан юм бэ те. Яагаад ийм хүүхдийн зохиолчийг сонгож ажилласан юм бэ гэхлээр яг нөгөө хүүхдийн сэтгэхүүд нь тааруулаад ингээд үлгэрээ зохиоцсон. Дээрэс нь ингээд нөгөө баг хууц солгоно ингээд зургтаа байгаа та хэд анзаарх юм бол тий. Одоо танай охин бол уншицсан мэдчихэж байгаа те. Хөвгүүдийнхэн чи хараагүй байж магадгүй. Хөвгүүдийнхээ ингээд хөвгүүдийнх бол ингээд бас айгүй юм адал явдалтай зургууд байгаа шээ. Зургууд нь.
Тэгэнгүүт ийм зургнууд ч ингээд хүүхдийн нөгөө нэг ой танд үлдчихдэг. Тэгэл өөртөө нөгөө дотроо фантастик. Тийм ингээд зургийн ном уншихаар нэг өөр өгдөг шүү дээ хүүхэд. А зургт бид нар ч гэсэн хүүхд тахт ингээд аль зургтаа ном л том болцсон байх ингээд ой танд үлдчих. Би одоо Жалху Карлс хоёр тэтгэвртэйсэн аахгүй юу? Тэгээ нөгөө Жалху Карлс хоёрын хар цагаан зургнууд бол одоо ч ингээд миний ой танд үлдчихсэн байх чинь. А орсоор одоо жишээлбэл Мауглиг уншиж исэн. Мауглигийн за тэр орс зураач бол бүр үнхээрийн тасархаа зурдаг. Тэр зураачийн зургууд одоолтл ингээд миний ой танд үлдсэн байгаа юм чинь энэ хөөрхөн зургууд те энэ үлгэр хүүхэд нэг уншицсан байхад дараа нь ингээд бүр насанд хүрсэн ойн ч гэсэн энэ ингээд ой танд нүлдэн гэж би бат итгэж байгаа. Тэгээд миний зүгээсээ уншигчийн зүгээс те ээж хүний зүгээс одоо зочинтой баяр үрмөр санагдчихлаа. Ягаад гэвэл энэ сайхан ач холбогдолтой зөвхөн одоо хүүхдүүд ирээдүйн Монгол ус ирээд болсон хүүхдүүд зэгчүүд тэгээ маш их ач холбогдолтой. Ямар ач холбогдолтой хэрнээр үнэхээр ингэж бодогдоод байхгүй. Нэг хэсэг одоо ер нь Барбигаар мэдхгүй тий. Одоо Синдерелла одоо өшөө одоо Холливуудын тий гүмжүүдэл ер нь манай хүүхдүүд өсч том болчих. Тий эрэгтэйчүүд нь болоод юу гэдэг хүүхдүүд нь хүн алц одоо юу гэдэг Питер Пэн одоо хин мэдгий. А гэтэл яг миний одоо энэ номыг хамгийн анх одоо олзуулхаж авсан одоо охиндоо авч өгсөн сэтгэл юу байсан бэ гэхээр хөөх. Яг нэг бүр хөрхөн хүүхдийн сонирхол татхууц ийм хөрхэн зургтай тий тэгээ дандаа одоо гэдэг түүхэн одоо хаттуудаар тэгээд ийм сонирхолтой үйл явдал өгүүлэмжтэй ийм ном байсан учраас бас ингэж хөрхэн үндэсний баатаруудаа хүүхдүүдэд зориулж оруулж ирсэн гэдэг бас талархмаар санагдчихна одоо ээж хүний зүгээс баярлалаа яг миний нөгөө хэлэх гээд мартцсан байсан үндсгийг гаргаж ирж байна нөгөө анх энэ номыг бас гаргасан амбиц бид нар чинь зөвхөн ингэж ном бүтээгээд зогсчихъя гэж бодохгүй шүү дээ бизнес хийж байгаа хүмүүс тий яг монгол контентаа гаргаад яг нөгөө гадаадын тэснээ баатарууд шиг одоо монгол гүнжүүдээр монгол хүүхдүүд тоглоосой. Аа хүүхэлдэйн кино хийж болдог бол хүүхэлдэйн киног нь үзээсэй. Энэ баатруудаа ингээд ой тойнд ортол нөгөө мэддэг таньдаг болоосой. Эхний амбиц дараагийн бүр одоо ахсан амбиц гэвэл бүр дэлхийд манай энэ монгол баатруудыг мэддэг болоосой гэж. Уг нь бол ааш тэгж л чаа одоо ингээд жоохон 10 номоо гаргачихад ер нь санхүүгийн тал дээр ч юм уу тий гаццсан л байна л да. Тийм. Гэхдээ ингээд бидний амбиц бол тийм байгаа. Монгол баатруудаа дэлхийд таниулах амбицтай байгаа. Зүгээр өнөөдрийн байдлаар ядаж эхний элчинд Монголдоо таниулвал их том амжилт болохгүй дээ. Одоо сүүлийн 2 жил хийсэн ажил юм байна. Аа хүүхэлдэйн кино хийхэд одоо хараахан хөрөнгө мөнгөний хувьд болцоогүй учраас бид нар баатруудаа таниулахын тулд бүрэн хэмжээний жүжиг, хүүхдийн жүжиг, театрын жүжиг тавьсан байгаа. Тэгээд ганц удаа л тоглосон харамсалтай нөө корона гэд. Тэгээд тэр жүжигийн зохиолч Сумья Азар гэж залуу манай энэ 10 үлгэрийн нэгийг нь бас зохиосон юм. Мэргэн хүү өгөөдөг. Сумья Азарыг бас дуртахгүй болохгүй бах. Тэр жүжигийн найруулагчаар Ариун Болт гэд залуу уран бүтээлч найруулагч маань бас ажилласан. Тэр хоёрыгаа бас эндээ дуртах зүйтэй хаа. Тэр жүжигээр бас хүүхдүүд нэлээд баатруудаа бас таньж авсан бах гэж би бодож энэ жүжиг үтсэн хүүхдүүд. Тэгээд тэр жүжигийг ахиж тавих бах гэж найдаж байгаа. Цаг сайхан болохоор. Тийм. Тийм мэн. Тэгээд миний бас анзаарснаар энэ одоо нөгөө цувралууд маань бас насны жоох англилтай арай өөр гарсан байсан тийм ээ тэрийг өрчсөн юм. Тодорхой асууя гэж бодчихсон. Тийм. Одоо энэ нөгөө нэг том юм хатуу хавцтай ном нь болохоор ер нь бол 6-аас дээш насны за бүр сайн уншдаг болсон хүмүүс бол ер нь 8-аас дээш насны хүмүүс илүү сайн ойлгохоор байгаа л та. Одоо энэ хатуу хавцтай ингээд 10 цувралаараа а нөгөө нэг зөөлөн хавцтай бид нар ер нь бол нэг 6-3 нэмэх гэж тийм 6-аас дээш юм уу эсвэл ер нь нэг 8-аас 12-т хүмүүсдэд их боломж яа тэгэхээр энэ дээр чинь нөгөө түүх үгийн тайлбар гэж зөндөө олон юм надаа штэ а энэ энийг болохоор би эцэг эхчүүдийн хүсэл төр манайха ингэж арай нөгөө нэг цомгтгож гаргасан үлгэр арай хэлбэр олгосон үг хэллэгийг маш хэлбэр олгоод тэгээд нөгөө түүхэн намтар нөгөө хээний бэлэгдэл энтэр гэсэн юмнуудыг хасаад тэгээд одоо нэг 3 настай хүүхэд чи энийг уншихаар уншиж хөр ойлгохгүй байгаад идэг. А энэ 3 нэм хүлгэрийг одоо аав ээж нь орондоо орчиод хүүхдээ нь унтуулах гэдэг нэг ном уншиж өгдөг. Тэгтэн ингээд уншаад өгөхөд бол эртэ урдын цагт ингээд эсвэгэн гэдэг хөрх охин байжээ гэж ихлээл яг амар сайхандаа жаргаж хөртөл бол хүүхд төрн уйдахгүй дээ. Уйдахгүй шууд ойлгоод уншина. А бас дөнгөж уншиж сурж байгаа 1-р ангийн нөгөө 6 настай хүүхдүүд чинь хэцүү үг хэлэхдээ тэр жоохон алшраад байдаг байхгүй. А энийг болохоор айгүй хөрхөн уншаа бүр цээжилчтэй. Манай охин л одоо бараг эдрийг цээжилцэн дөө бүгд ингэ нэг
нэг мөрчл уурсаар байгаа цэжлээ надад чи үг хүсгий алдаа малт орж өгөн шүү дээ тэр юм чи танах одоо энийхээ засаарч ижээ гэдээ тэгэхээр ингээд редактор тийм манай би ч одоо редактор мөрчл бас гэртээ нэг бяцхан редактортай шүү дээ тэгээд тэд нар чи ингээд зург нь болж ийн үг хүсг нь болж ийн гэж ярьж өгнө а ер нь аль нэг бас сонирхоод асуумар санагдчихэл та хувь хүнийхээ зүгээс тэ а мэдээч одоо энэ номын бизнеслөө номын ертөнцлөө орчин гэж өөрөө номон төртөө юм байна шүү дээ тэ тэгэхээр энэ зочин маань ер нь ном яаж нөлөөсөн бэ ер нь багасаа хэр их уншдаг хүүхдээсэн одоо ер нь хүүхдээ хэр номон төртөө тэ энэ дээр би бас нэр одоо нэвтрүүлэгт оролцож байгаа бүх эцэг эхчүүдэд хандаж нэг хэлмээр үг байгаа юу вэ гэхэлэр би яагаад өөрөө номон төртөө олсон байх гэхэлэр манай аав ээж хизээч намайг ном унш гэж шахадгүй байсан тэ хизээч шахаж байгаагүй А ягд ном төрт болсон гэхээр орой унтах болгонд манай аав надад үлгэр ярьж өгдөгсөн. Бүр унтах болгонд. Бүр яач ч ядарч. Тий яач ч ажилласаа ядарч ирсэн заримдаа энэ ч одоо эрэхтэн халамцуу мал зүртэл ирэн шүү. Тэнгүүд ингээ баг унтаагаараа хөөрх амтан үлгэрээ ярьж өгдөгсөн манай аав. Дундуур нь ингээ унтчихад цочхоор сэрээд үлгэрээ үргэлжлүүлж ярьдаг байсан. Тэгээд нөгөө аавын тэр юмнаас болоод манай эрэгтэйд бит хоёр хоёлаа ингээ орой олго үлгэр ярилж унтсаар бас урчихсан. Яг тэр юу ч ингээд заншил гэх юм уу одоо юу болоод одоо гэр бүлийн соёл тийм гэр бүлийн нэг соёл заншил болоод үлдчихдээ юм байна хүүхдэд. Одоо би өөрийнхөө хүүхдүүдэд яг л төрсэн цагаас эхлээд дөнгөж нэг нас хүрээд нөх хилд орж явах үеэс эхлээд би үлгэр ярьж өгдөг байсан. Манай одоо том хүү жишээлбэл шүний 3 цагт босоод ээжээ үлгэр яриулъя гэдэг үс. Тэгэхэд би шүний 3 цагтлаа асаад ингээд нөгөө хажуудах хүмүүсээ сэрэхгүй хөдөө үлгэр ярьж. Одоо уухгүй л ярьж өгдөг л байж л тэр үедээ ямар ч цалахгүй байсан. Одоо бол нөгөө шүний 3 цагт би ярьж өгөхгүй л тээ. Тэгтэл би одоо хоёр охиндоо ч үлгэр ярьж өгөөд хүмүүжүүлчих. Том хүүдээ ч гэсэн үлгэр ярьж өгөөд хүмүүжүүлчих. Тэгэд эднэрийг би хизээч ном ууш гэж шахаж байгаагүй. Намайг ч гэсэн манай хизээч ном ууш гэж шахаж байгаагүй. Үлгэр л ясан ба шүү дээ. Тий, орой болгон тэр ярьж өгсөн үлгэр нь л одоо ингээд нөлөөлчт юм байна. Тэгээ номон дуртай болчт юм байна. Дээрэс нь гэрт ингээд төрөл бүрийн Орос, Монгол, Англи номнууд байгаа тахлаар хүүхдүүд өөрсдөө аваад уншдаг болчт юм байна. Тий, би нөгөө багада Орос сургуульд төгссөн болохоор бүх номнуудыг ер нь анх Оросоор л уншиж сурсан л да. Тэгээд манай Монгол хэл уран зохиолын багш их сайн багш эс учраас Монгол номнуудыг сүлд одоо дуртай уншдаг болсон. А эхлээд бол ер нь дэлхийн уран зохиолтой би Оросоор л танилцчихсэн тийм. Манай аав ч өөрөө их Орос номнууд их уншдаг юм байна. А аав ягаад тийм болцсон гэдээ би аавс асуусан чинь манай эмээ угаасаа аав дөр ингэ уламжлаа. Эмээгийн ээж гээд одоо манай аавын эмээ наавд ном уншиж өгдөг байгаад дараа нь ээж нь ном уншиж өгдөг болоод тэнгүүтээ аав бид нарт ном уншиж өгдөг болоо. Одоо би ингээ хүүхдүүдтэй ном уншиж. Одоо миний хүүхдүүд бас өөрийнхөө хүүхдүүдэд ном уншиж өгдөг л аав ээж нар болно гэж би бодож байгаа юм тий. Тэгэхээр ирсэн аавуудаа ээжүүдээ эмээ өвгөө нар хүүхдтэй багаас нь үлгэр ирч үгүй юу тий. Тий штэ. Наач чиг орой болгон бишээ тий. Ядаж нэг 7 хоногт 2 орой хүүхдтэй зүгээр л оронд нь ингээд унтах гэж хахтан тавтай нэрсөр гэхийн оронд сайхан нэг ганц үлгэр ярьж өгөл нутулчихад тэр хүүхдэд бүр насан туршид нь аав ээжийнхэн ч нөгөө харилцаа сайханараа ингээд дурсамжуулж үлдэн тий. Тэгээд ярьж өгс үлгэрүүд ч гэсэн ингээд ой танд үлдчихт юм бэлээ. Тэгэхээр одоо хүүхдээ бас нөгөө номонд дурлахгүй байна тий одоо гэж зарим эцэгчүүд боддог ярьдаг таа. Гэхдээ бас өөртөө зүгээс үйлдэл маадгүй тутагдсан байх тал байна л та тий. Хангалттай одоо үлгэр багаас нь ярьж өгөөгүй ч юм. Гэхдээ оройтойгүй шүү дээ. Оройт хизээч оройт гэж байдгүй юм билээ. Манай авчаад нөгөө зөвхөн жоохон байхд үлгэр ярьж өгдөг биш шүү дээ. Одоо л манай уншсан номоо надад ярьж өгдөг шүү дээ. Таарлах болгонд ингээд аав нэм ном уншсан чи ийм юм гарч ийлээ гэж ярьж өгдөггүй. Манай дүү бит хоёр ч одоо ингээд 40 гарцсан хоёр. Өгшө хоёр хүн байна шүү дээ. Тэнгүүд бит хоёрт чи манай аав одоо л ингээд нөгөө жоохон бахад үлгэр ярьж өгдөг байсан шиг л санхүүгийн ном уншсан чи ярьж өгнө. Койны тухай уншсан чи ярьж өгнө. Койны тухай мэддэг байсан чи тэрийг тайлбарлаж өгч шээ н ингээд баян ингээд одоо нөгөө нэг уншсан мэдснээ хуваалцдаг юм байна л та манай аав. Тэрийг нь сурччихсан юм байх бид нар байна тийм. Гоё төөх юм. Хэрэгжүүлмээр, хуваалцмаар. За, баярлаа. А одоо харин дараагийн номыг бас асуумаар санагдчихээн. Аа за. Төрөөс аш би нөгөө бас энэ номыг сонирхолтой таасан л та бид. Нөгөө манаа нэг өстөө байдаг байхгүй. Мөндөлөө гэдэг юм л бол ерөөсө динсаар бүх хувцсан динсаар гэрээрэн дүүрэн динсаар. Тэгэл өстөө яг тийм динсаарт одоо сонирхолтой дуртай хүмүүстэд энэ ном их анхаарлын татгаардаг 3 зэрэг. Гэтэл энэ ч өшөө цурал тий. Тэгэхээр энэ номны бас нэлээд их нөгөө юутэй дэвшилттэй бас ийм ном юм байлээ. Энэ номыг бас чинь хавслаа тавьцгаа. Тий, манайх энэ номыг бас 16 оноос эхлээд 16 ч яриа биш юм байна. 17-8 оноос
баг багаар ингээд оруулж ирсэн. Нийтдээ 4 цовруул гарсан. За. Амьдтын тухай, тэгээд 70 амьдтын тухай, шуудын амьдрал гээд тэгээд динозавр гээд. Тэгээд хүүхдэд яг хамгийн их сонирхдаг нь динозавр болохоор нэг нь аваад ирлээ. Одоогор манад шуудын амьдрал энэ динозавр хоёрын ном зарагдчих байгаа гадуур. Тэгээд энэ номны гол нөгөө нэг онцлог нь болохоор бидний бүр огт мэдхгүй юм гоё баримтуудыг амьдтын тухай баримтуудыг ингээд нэг бүрчлийн уншихад айгүй хэлбархан ялбархан цонхнуудаар ингээд оруулаад өгсөн юм лээ. Одоо ингээд үргэлжлүүлсэн үгийн зөвхөн шиг ийм урт баримт ахаар хүүхд уншдаг юм байна л да. Энэ юм солонгосын компани энэ номыг гаргасан. Тэгээд тэднийхээс одоо бид нар албан ёсны эрхтэйгээр ингээд орчуулад энэ номыг гаргасан. Тэгээд орчуулад редакторлж явах явцад ингээд би өөрөө энэ эсвүүдийг уншаад амар гайхаж байгаа юм. Бүх миний бүр огт мэдхгүй фактууд гэдэг юм шиг. Жишээлбэл тэр ан амтны ном дээр одоо усны үхэр сэлж чаддгүй юм байна гэдгийг мэдэж авч байгаа байхгүй би тэр номноос. Усны үхрийг чи би одоо гол дотор сэлээл яваад байгаа амт гэж би ч гэсэн тэгж бодсон юм байна. Тэр номыг ингээд нөгөө орчуулад редакторлаа сууж исэн чинь усны дотор зүг зогсч зүгээр усан дотор зогсч байгаа юм байна. Голын ороод тэгэл нуруу нийл гарцсан байж байгаа юм байна. Тэгээ нөгөө хүүхдүүд нь сэлж чаддгүй болохоор ээж хаа нуруун дээр явд юм байна. Оо тий. Гих мэдчлэн айгүй хөөрхөн хөөрхөн юм сонирхолтой фактууд ингээд оруулчихдаг юм лээ. Тэгээ энийг зөвхөн унших биш. Дээрэс нь одоо энэ амтд руу нөгөө энэ нүүрэн дээр нь байгаа энэ аппликейшнийг одоо App Store, тий, Google Play-с татаж аваад тэгээд ингээд тэр аппара энийг уншуулад 3 дэгээр гаргаад түрүү яг нөгөө нэвтрүүлгийн өмнө бас би яг тий, үзүүлсэн тий. Яг ингээд хэлүүлээсээ гараад айгүй гоё бодод. Тий. Ном билээ. Тэгээд эний чи 3 дэгээр гаргаад хооллоод унтлаа дуургаад ингээд уншиж болдог юм ном. Энэ бол бүх насныханд тохиромжтой. Том хүн ч уншихад аягүй сонирхолтой. Энэ дээр бол нас цаагаагүй. Тэгээд одоо 4 янз гарсан. Одоо 2 нь бол дэлгүүрээр худалдаалагдчихж байгаа. Тэгэхээр би нэг ном бас аваад ирсэн бохоо гэрээсээ. Энэ ном бол тий одоо манай зочин бол хараад маш сайн мэдчихлээ. Тэгээ дэлгүүрийн дурсалтай. Би авчраагүй байна уучлаарай. Тий, ингээд энэ болохоор яг манай охины нэг хэсэг чинь болыг энэ миний бицхан одоо морд гэдэг энэ хөөхөн хөглөлтэн киноштай дандаа хөглөлтэн тухай бас гоё эрэг нөлөөтэй. Тэгээ энэ номыг уурсан гэдэг манай охин бас багтаа аваад ингээд хөөх үг мөг хүчээл энэ дүүнэрэн давхар бодож мутаал энэ гоё дурсалтай би энэ хадгалдаг байхгүй. Тэгэл энэ номыг бас манай зочин маань бас эрхлэн анх бүгдөөс танилцуулсан мэлээ тий. Тий. Одоо манайх нөгөө Biblas Publishing яг анх компани байсан гэж ярьсан тий. Тэгэхдээ энэ Hasbro компанитай гэрээгээд эдний номнуудыг оруулж ирж байсан. Яг тухайн үед боловсрал телевизээр хүүхдийн кино гардаг байсан учраас хүүхдүүд маш сайн мэддэг болчихсон баатрууд. Тэгээд Pony-гийн түүхүүд гээд одоо бид нар 10 дахь тууж дээр ажиллаж байгаа. 9 тууж бол гарчихсан. Одоо гадар хүүхдүүд бас кинон гараад их дуртай хөдөлтөж авч байна. Тийм, шинэ жилийн хямдрал зарсан чи одоо энийг маань асуухгүй, фоныг л асуугаа. Би жоох энтэйг хардах байдлаа. Яг өөрийнхөө одоо нэг оюуны нөхцөл, тийм үнсний, яг одоо үнсний контентээ илүү ингээд төлхөө үг нь борлуулмаар байтал хүүхдүүд нөгөө хүүхдийн кино гардаг болохоор ялцчихгүй. Пони руу их хошуурч байна. Тийм, тэгтээ бид нар понигаа бас гаргаж байгаа. Аа, комик нь бол сүүлийн үед гарахаа болчихсон яа нүү. Дан зургтай тэгээд унших юм багтай эцэг хүүхдүүд нэг авч өгдөг юм байна хүүхдүүдтэй комик нь. Бид нар туужууд гаргаж байгаа. Тэгэхээр 10 дахь тууж дээр явж. Туужууд бол хүмүүсээ авч юм. Туужууд нь унших юм ихтэй, сонирхолтой, бас хөгжилтэй юм билэ. Би өөрөө бас уншиж байгаа л энийг л хөөрч очиад идэх шүү дээ. Тэгээд редакторлж явах тал инээ төрөөд идэв. Тэгэхээр тэр киноныхоо үйл явдлаас авч юм эсвэл өөр үйл. Ер нь бол киноныхоо үйл явдлаас дандаа нөгөө нэг иш аваад цохоцсон. Одоо кинон дээр зарим нь гарсан үйл явдал, зарим нь гараагүй үйл явдал байх чинь. Тэр чинь нөгөө хүүхдүүд чинь уншихтаа өөртөө нөгөө хүүхдийн киногаа баг цохоогоод явчих шүү дээ. Аа. Ер нь их хөгжилтэй юм билээ юм алиа. Хошин юм айгүйх. Оролго ихтэй тэгээд уншиж байгаа л ер нь инээ төрөл. Энийг том хүртэл инээ төрөл гэдэг юм лээ. Тэгэхээр хүүхдүүд их сонирхолтой уншдаг байх гэж би бодсон фоныгийн туужуудыг. Одоо сүүлийн нэг юм гоё бас урайлах хандлага харагдаад байдаг болоо та тийм. Хүүхдүүдтэй ирсэн чихэр бэлэглэхээ болио. Одоо шинэ жил болохоорч бид нар чинь нөгөө хүүхдүүд юу өгөх үү гээл тийм. Одоо нөгөө хамаатасаа дөрөв хүүхдүүдтэй юу өгөх үү гээд. Одоо яг танаа хамт олонгийн болоо өөрөөтгөн хийдэг энэ одоо бизнес гэдэг юм. Энэ үйл ажиллагаа бол маш одоо буянтай үйл явдал болж байна тийм. Ягаад гэвэл бэлгэнд одоо зөвхөн одоо гэдэг нь шүд өвтгдөг чихэр мэдээж бага хэмжээгээр орох. Тэрнээс гадна гол нь яг энэ гоё номнууд
цэгчүүд, эмээ өвгөнөр, ах эгч нартэй, дүү нартэй хүүхдүүдтэй хүчээвэл үнэхээр одоо хэвээр хэрэгтэй бэлэг болох байх гэж бодож байна л та тийм. Тэгэхээр энэ намууд ер нь одоо хаагуур яаж байгаа. Аа манай Alpha Books and Comics гэд пейжер орох юм бол онлайнаар зарагдчих байгаа. Тэгээд Alpha Book номын дэлгүүрүүдээр одоо нөө яг шинэ жилийн хямдрал зарлцсан. Хямдралтай үнээрээ зарагдж байгаа. Мөн бусад бүх номын дэлгүүртээ бид гэрээтэй номоо орлуулдаг. Номын супермаркет, сансар супермаркет, Good Price гэдэг одоо супермаркетууд миний дэлгүүр гэж сүлжээ дэлгүүрүүдээр бас орлуулдаг манай. За тэгвэл энэ жилийн хідэн тим бэлэг бэлтнэ гэдэг. Баярлалаа. Тэгээд өнөртэй гэн хаадын төвхөөс PS авъя гэж та. Ягаад гэвэл нөгөө манай гэрт л хаадын төвхөө би аваг. Октоодхыг бол бүгдээ навцсан. Таван хаада тийм бидэг. Энэ намнууд өөрт чинь бэлгэлээ л гэж авчирсан. За маш их баярлалаа. За ер нь одоо хүүхдийн мам гаргадаг тий дээрэс нь өөр одоо бүр санаачлахаас нь ахуулаад ингээд хамгийн одоо төсөглөлийн шат хүртэл явж байгаа нь нэгдүгээрт нь хүүхдэд ямар ном сонгох хэрэгтэй вэ гэдэг тал дээр ямар зөвлөгөө өгөх вэ гэж асуумаар хоёр асуулт зэрэг тавьчих тий хоёрдах нь болохоор ер нь одоо нөгөө ном гарах гэсэн хүсэлтэй бодолтой явж байгаа зөндөө эцэгчүүд юм уу зөндөө олон уран бүтээлчд байгаа тий. Тэгэхээр энэ ер нь ном гарах гэдэг одоо юун дээр анхаарах хэрэгтэй вэ гэдэг ийм хоёр асуултыг хөсрүүлээд тавьчихлаа. Яг хүүхдэд ямар ном авах вэ гэдэг дээр би түрүүн баг дурдсан баг тий. Ер нь бол зургтай авах хэрэгтэй хүүхдэд нөө. Маш сайн зургтай. Хідэн ч насны хүүхдээс ер нь том хүн ч байсан ер нь жоохон нэг ном зураг орцсон баг дуртай л байдаг тий. Тийм болохоор би бол хүүхдийн номд ямар ч байсан зураг их гоё. А тод өнгөтэй дээрэс нь бааtruуд нэг оо зохиолынхаа дүртэй таарсан ийм гоё бааtruудтай байх хэрэгтэй гэж бодож чинь хүүхдийн номын бааtru бол тэгээд тэрийг зургаар заавал хамт илэрхийлэх ёстой байх гэж би боддог. А тэгээд хүүхдийн зохиол юм чинь хүүхдэд уншихад ийм хялбар утга юу нэ утга одоо ач холбогдол нь ойлгомжтой тийм л зохиол худалдаж аваасаа гэж би эцэг эхчүүдийг боддог. А зарим орчуулгын номнууд юм уу тий зарим юм зохиолууд ингээд уншихаар хүүхдэд яг юу хэрэгтэй байгааг нь ойлгомжгүй эсвэл жоохон модон орчуулгатай энэ төр байхаар надад жоохон дэмий санагддаг. Тийм болохоор ер нь бол зохиол их чухал. Өөрсдөө уншиж үзээд хүүхдэд авч байгаасаа л гэж зөвлөмөр нь аавч нарт. А ном бүтээж байгаа хүмүүсийн хувьд яг хөө миний хувьд ч гэсэн би ном бүтээж эхлээд одоо нөгөө шинхэн л юу энэ салбарт бол шинхэн үн шүү дээ. Би зөвхөн сүүлийн 2 жил л энэ номнуудыг бүтээж ин зүгээр нэлээд юм саад бэрхшээл хүндрэл гарч ирдэг юм. Жишээлбэл ном хэвлүүлэхээс эхлүүлээл эн чи одоо энэ хавцыг ингээ яаж айтаах юм лгүү те. Яаж хавцсан салаад унчихгүй байх вэ? Анх бид нар чинь гаргасан ном нь хавцсан салаал бас 2-3 удаа шинчилж хийж ийж ине чи сайжруулж ийн. Тэгэл өнг будагнаас ахуулал хөвлөлтний чанар одоо энэ хавцсны чанар тэгэл зохиолчийн мэдээж хамгийн ихний юм бол түрэн би зохиол гэдээ ярьсан учраас одоо юу гаднах төрхийн яриад байна л да. Зохиол зураг хоёр бол угаасаа хамгийн чухал одоо анхны ном бүтээхэд хэрэгтэй чухал асуудал юм билээ. Тэгээд тэрэн дээр маш их цаг алддаг юм байна. Аа угийн нөгөө ном гарах гэж байгаа зохиолч нар бол өөрсдөө мундаг хүмүүс гэдэг байх л та тий. Гадаадад бол зураач нар өөрсдөө маш их ном гаргадаг. Өөрсдөө нөгөө зохиолоо бичээд өөрсдөө зурга зурдаг учраас тэр нь бас их хурдан бүтдэг гэж боддог. Манай хувьд бол ингээд би өөрөө зохиолч биш те санхүүгийн хүн. Тэгээд зохиолчтай болоод зураачтай болоод тэр болгоныг ингэж баг болгож зангидж одоо олон хүний юм сэтгэл зүрх тарих толгой ингэж шингэчиж бүтээл гарах нь надад илүү юм амттай санагдсан. Яг ганцаараа нэг зохиолч юм уу ганцаараа нэг зураач уран бүтээл гаргахаас бол бидний энэ бүтээл бол илүү олон хүний юм хүч хөдлөмөр сэтгэл шингэж байгаа учраас илүү үр бүтээмжтэй болт юм болов уу гэсэн тийм бодол төрж байгаа. За баярлалаа. За нэвтрүүлэн цаг маань ингээд өндөрлж байна. Тэгэхээр үзэгчтэй хандаад, эсвэл ирээдүйн уншигчтай хандаад, тэ эцэгчүүд тандаад гоё бас номын тухай сайхан хэлээч ээ гэж хэлсмээр энэ. За одоо хамаг хэлэх юм бол баг хэлчихлээ дээ. Тэгэхдээ ямар ч лээс орой олгон хүүхдтэй үлгэр уншиж өгөөрэй. А үлгэр сонсох насны биш одоо 14 5 хүртсэн хүүхдтэй бити ном унш гэж загнаарай, тэ бити шахаарай. Зүгээр өөрийнхөө уншсан номыг л хүүдээ охиндоо яриад өгчих нэг орой. Хитэ орой ч юм уу те урт ном бол нэг орой болгоо. Тэгжэл одоо эцэг эхчүүдэд уриалъя да. Тийм хүүхдтэд сайхан ном уншиж өгж байгаарай, уншсан номоо ярьж өгж байгаарай л гэж эцэг эхчүүдээсээ хүсмээр байна.
За баярлалаа цочинда. Тэгээ дараа дараагийн одоо уран бүтээл ажилт нь одоо өндрөөс өндөр амжилт хүсье аа. Дараагийн сайхан цувралуудыг хүлээж байна. За баярлалаа. За нэвтрүүлэгтээ хамтаас үзэгч та бүхэндээ талархлаа илэрхийлье. Өнөөдрийн дугаараас хүүхдээ номонд яаж дуртай болохгүй хүүхдийн одоо хүмүүжэлт те ухааралд одоо маш хэрэгтэй энэ сайхан номын тухайд бас зөндөө олон зүйл мэдэж авсан байх гэж найдаж байна. Ач тусын тухай үлгэрөө тэмэх энэ цувралыг санаачилж одоо эрхлэн гаргасан Alpha Publishing-ийн захирал Сүхторжийн Лавгам өнөөдрийн зочноор өргөдөө оролцлоо. Тэгээд хамтаас үзэгч та бүхэндээ гүнээ талархлаа илэрхийлье. За 12 сарыг шинэ жилийн өгтөд маш сайхан одоо амжилттай сайхан дурсамжтай өнгөрөөгөө гэж та бүхэндээ хүсэж өрөөлж байна. Баярлалаа үзэгчдээ, баярлалаа.